Тэгэхээр юуны өмнө бас энэ улсын хурлын дэгд өөрчлөлт ороод ийм нэг мэтгэлцээнэ гэдэг ч юм уу бас нэг ийм иргэдээс ирж байгаа асуултыг оруулдаг бүлгүүдээс гишүүд асуултаа хариулж мэтгэлцэх юм боломж олгож байгаа. Энэ дэг бол бас их зүгээр дэг байна дэвшилттэй. За сая нөгөө и парламентаар иргэдээс ирсэн асуултыг бас нэлээдийн энх хоёр гишүү асуучлаа. Гэхдээ бас дутуу хариулсан. Би бас гүцээгээд хит хитэн зүйлийг асууя. Иргэдээс ирсэн асуултыг за өөрийнхөө бас энэ бүлгийн гишүүдээс ирсэн асуулт бас надад энэ интернетээр ирсэн нэлээд олон асуулт байна. Энийг асууя. За нэгдүгээр сая сангийн сайдын тайлан сонслоо. Тэгээд таны тайлан бол ерөөсөө дандаа нэг харь гаргаас ирсэн юм шиг л тайлан бах. Одоо өнгөрсөн 6 жил бүтэн цикл шүү дээ. Их хурлын 4 жилийн бүтэн цикл, дахиад 2 жилийн цикл 14-өөс 15-16 онд арчилсан намтай хамтарсан ингээд нийлэх юм бол 8 жилийн цикл байгаа байхгүй юу? Энэ 8 жил одоо өнгөрөхөд яагаад ерөөсөө энэ асуудлууд юур хийгдэхгүй байж байгаад өнөөдөр гинт ингээ бүх бурууг нь алт уу гэдэг хүнлүүчгчих вэ? Энэ нь чи бүр 8 жилийн өмнө одоо ажиллаа өгчихсөн хүн шүү дээ. Тэгэхээр ийм харь гаргийн юм ярьж болохгүй. Одоо их хурлд би мэднэ л дээ. Монгол Ардын нам дотор сангийн асуудал, улс орны эдийн засгийг хариуцдаг хитгэл хүн байдгийн. 3-4 хөл хүн байдгийн шүү дээ. Энэ хэд чинь л ингээд сангийн яам төсөөм байнгаараа ингээд энийгээ ээлжлээл ингээд дарга болоод явдаг байхгүй. Тэгэхээр ийм тэнгэрээс буусан юм шиг юм битээ яар. Дандаа тэгн ингэн гэсэн ирээдүйд цаг дээр ярих нь та нар ямар мөрийн хөтөлбөр ярьж байгаа шүү. Дээрээс нь нэг ч хүнд одоо хариуцлага тооцсон талаар ярьсангүй. Энийг үл иргэд хүлээж байгаа. Тэгээ түрүүн пүрэвдорж одоо хилчлээ шүү. Монгол Ардын намын үед ерөөсө банкуд дампуурдаг санаатаагаар. Дээрээс нь хадгалам зээлийн хоршоод бүгд дампуурдаг. Өчигдөр тэр Анод банкны хүмүүсийн одоо лайм ав явж байгаа чинь л ерөөсө Монгол улсыг л байж байгаа царай шүү. Тийм учраас энэ бүхэл бүтэн 6 жил 65-уулаа байчаад яагаад энэ асуудлыг ийм хүртэл нь явуулсан юм бэ гэдэг нэгдүгээр асуулт. Энэ 6 жил юу хийцсэн юм бэ? Яагаад энэ асуудлыг хийсэнгүү вэ гэдэг. Дээрэс нь би арчсан намынх нэг гүтгэлээ гэдэг ахын. Би энэ нээлттэй сонсголыг чинь талар нэг хоёр та асуух гэсэн. За нэгдүгээрт ингэж байгаа. Энэ нээлттэй сонсгол чинь 3 сарын 8-нд болсон. За банкны гол үүрэг бол ерөөсө гадаадаас баг хүүтэй бонд босгох. Энэ бол энэ хөгжлийн банкны гол үүрэг. Тэгэхээр арчилсан намын үед бол арчилсан нам энэ үүргээ маш сайн биелүүлж байсан байгаа хэвгүй. Энэ бонд босгож байгаа хэлбэр. За Монгол Ардын намын үед бол энэ ингээд эн чинь өөрөө маш багасчихж байгаа. Энийг би юу хэлэх чинь хэр ерөөсөө л нөгөө ард түмнээ шулдаг, татвар төлөгчдийг шулдаг ийм л юмн дээр та нар ажиллаж байгаа. За дээрэс нь би нэг тоо зөрүүтэй байгаа би энийг асуух гээд байгаа. Энэ юу вэ гэхээр арчилсан намын үед энэ чанаргүй зээлийн чинь тоогийн нээлттэй сонсгол дээр 6%, 5%, 12%, 9% гэдэг. 12 болоод ирэнгүүт банк нь сайн ажиллаад 9% руу буулгасан байгаа. За гэтэл Монгол Ардын намын үед за энэ арчилсан намын үед яагаад энэ чанаргүй зээлийн гайгүй байсан бэ гэхээр 5 жилийн хугацаанд нэг л даргатай байсан байгаа байхгүй юу? Удирдлагын тогтвортой байдал. За Монгол Ардын намын үед 5 жилийн дотор 5 дарга солигдсон байна. За тэгэнгүүтээ 8%, 10%, 19%, 26%. За сүүлдээ бүр энэ мөнх сүхгээ даргаад 28% болоод дараа нь 29% болоо нэмэгдэж байна. За энэ тоо нь яагаад энэ Монгол банкны тоотойгоо зөрөөд байгаа юм бэ гэдэг би асуумаар байгаа. Монгол банк бол энэ дээр та нараас гаргасан тэр хөгжлийн банкны чинь дүгнэлтээс дандаа 2 дахин их алдагдал байна гэдгийг гаргаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ тоо яагаад зөрөөд идэг юм бэ? Монгол банк хөгжлийн банк хоёрын тоо нийлж болдгоо юм уу гэдэг энэ асуултыг би одоо та нарын сонсголыг чинь дүнгээс асуух гээд байгаа. За хоёрдугаарт энэ за мөнгө босох асуудал дээр бол үнэхээр одоо л арчсан намд л хангалттай сайн ажиллаж байсан. За тэгээд дараагийн асуудал зээлийн иргэн төлөлт байгаа. Тэгэхээр арилжааны банкуд бол бүгд ингээд нэг ерөнхийдөө нэг 10% л байгаа даа л да. Тэгэхээр төрийн сая одоо энэ төрийн банкуд чи яагаад ийм муу байдг юм бэ гэхээр ард иргэд хэлж л байгаа шүү дээ. Энэ чинь нөгөө улс төрчд нь оролцоод тэгэл чанаргүй зээл өөрсдөө аваад ингээл энэ банкыг дампууруулдаг гэдэг. Тэгэхээр сая энэ Монгол банкны чинь тоогоор 57% одоо чанаргүй зээл гэсэрнэ таны сая илтгэлт нэг 75% гэж нэг уншигдах болох юм. Тэгэхээр энэ одоо үнэхээр чанаргүй зээл нь 75% юм уу эсвэл би буруу сонсч байна? Энийг хариулж өгмөр нь. За тэгээд бусад банкуд бол чинь нөгөө үр барагдуулах албатай байдаг штэ. Тэгээд зүгээр ажхуй нэгжүүдэ очиж шууд зүгээр ингээд бүх юм нь хагаад эрэмдээд авчдаг штэ. Хуцаа өгдөг,
тусалдаг, зөвлөн туслах үйлчилгээ дэмждэг, тодорхой хэмжээгээр эргэлтийн зээл дутуул өгдөг, ингээд хамтарч ажиллажээ зээлийн төлөлдөг байхгүй. Тэгэхээр одоо хөгжлийн банкн дээр энэ зээл төлөгдөх асуудал чинь үр барагдуулах албый чинь АТГ хийж байгаа байхгүй. АТГ чинь уг нь бас энэ дээр нэг их ингээд цаг зав зараад тах хэсгүүм байгаа ш. Уг нь энэ эдийн засгийнхаа арга барилаар энэ банк чинь өөрөө энэ үр барагдуулах албатай, албан ингээд ажиллаад энэ бүр чанаргүй зэйл болохоос нь өмнө одоо урчлан сэргийлээ дэмжиж ингэж ажиллах хэрэгтэй байсан юм а. Тэгээд та нар яагаад бүр энэ хүртэл нь ингээд тулгахчихваа гэдгийг асуумаар байна. За нэг асуулт бол энэ 2017 оны одоо таны өргөн барьсан хуулийг барьснаас болоод одоо энэ нэг хамаг одоо замбраага алдчихлаа гэж одоо манай бүлгийнхэн ихэнхэн дийлэнхэн түрүү асуултанда яриад байна л да. Гэтэл хөрлөлтөр гишүүн бол энэ бол зөвөө гэж. Тэгэхээр одоо та энэ асуудал дээр нэг саналаа хэлээч. Эргээд тарахад энэ хууль чи одоо ер нь зөв юм уу, буруу юм уу? Буруу бол одоо эртхэн залруулах хэрэгтэй. Ийм одоо хөгжлийн банка ингээд 50-60% чанаргүй зээл рүү оруулчаад бид нар тайван сууж чадахгүй шүү дээ. Шаардлагатай бол их хурл дахиад бид нар хянаа л да. Бид нар оролцъё. Энд чинь бас эргээл одоо төсвийн мөнгөөр л одоо аягуул энэ зээлүүчэн төлөгдөн. За мандуулаас нэг асуулт асууя. 2016 оны 12 сарын 30-нд улсын хурлын тогтоол гараад хөгжлийн банкны одоо энэ одоо эдийн засгийн чадвархийг дээшлүүлэх зорилгоор Чингис бондын үг бол шууд ингээд бүр тэглээд хаасан байгаа гэж би бол одоо ойлгодог. Тэгэхээр энэ одоо танай банкн дээр Чингис бондтой холбоотой үр төлбөр байдаг юм уу? Нөгөө 888 төсөлгээд байдаг тэрнтэй холбоотой төлөвдөөгүй зээл байд юм уу? Энэ асуултуудыг асууя. За, модон төдөргө асуултанд хариулж эхэлье. За, төрөүний миний уншсан мэдээлэл дотор тэнгэрийн юм юу ах вэ? Энэ ийм л юм байгаа юм. Та яагаад сүүлийн 6 жил юус яриаг юм бэ гэж? Харин тийм бид нар яриаг нь алдаа болчихжээ. Яагад бол бид нар ус төржүүлээг байхгүй. Одоо нүүр тулцсан байгаа энэ өндөрцсөн байгаа нөхцөл байдлаа л бид ноцолдоод яг ус төржүүлээ гэж бодоагүй. За гэтэл өнөөдөр бид нар энэ төвшин тайлгнахаас өөр аргагүй болж ирж байна. Үнэн бодит байгааг нь хар цагаанаар нь ялгаад, тос усаар нь ялгаад ингээд олон нийтэд мэдээлэл өгөхөөс өөр аргагүй. Бондын асуудал яригддаг, гадаад үр зээлийн асуудал яригддаг, ПП болоод сөрөг хүчин байна. Гинт одоо жинхэнэ тэнгэрээс унаад ирсэн юм шиг гинт гайхад эхэлдэг. Тэгэхэд ч бид нар ус төржүүлээгүй шүү дээ. За хөгжлийн банкны гинт ийм чанаргүй зүйлүүд арах ПП болоод явчихдаг. Тэрс анх удаа сонслоо хаанаас юун жинхэнэ тэнгэрийн доо гараад ирвэ гэд. За тэр тэнгэрийн доонууд дотор ч энэ номон дэр байгаа асуудлууд байгаа юм. За би тэг таны асуултууд ч бүүнд нариулж байгаа ч бас жоо дараалгыг урд тойн ингээд би агуулгаар нь холбоод яриад явчих. 17 онд болсон Өгөгдлийн банкны нэмэлт өөрчлөлт юм байна. Засгийн газар өргөн барьсан. За засгийн газар өргөн барьад их хурл дээр би ажлын хэсгийг нь ахалсан юм байна. За тэр хууль яагаад гарсан бэ гэвэл энэ тогтоолуудаас бодоод гарсан байхгүй юу? Энэ тогтоолуудаас эн олгогдсон тэр 1.1 өнөөдөр чанаргүй болчиход байгаа 1.1 их найд төгрөг цаашаа эрсдэлтэй чанаргүй болох ийм том эрсдэлтэй тулсан учраас энэ банкны засаглал болохгүй байна гэд засгийн газар дээрээс энэ нэмэлт өөрчлөлтүүдийг хийгээд өргөн барьсан байдیں۔ За энэ нэмэлт хууль бол маш сайн хууль болсон. За энэ хуулинд өөрчлөлт орсноос хойш засгийн газрын нэгч шийдвэр зээл олгох гэж гараагүй. Улсын хурлаар нэг ч удаа жагсаалт баталж Өгөгдлийн банкар зээл олгуулаагүй. Энэ хууль гарснаар өнөөдрийн 1.5 их найдын зээл чинь 3 их найд болох эрсдэл зогссон байхгүй юу? Зогссон. Ийм сайн өөрчлөлт болсон. Би танд бүр 6 чиглэлийнх нь өөрчлөлт юм бэ танд одоо бүр яг сайхан нэг өөрчлөлт уншаа тайлбарлая. Ийм чиглэлүүдээр өөрчлөлт орсон байдیں۔ За энэ 17 оны өөрчлөлт орох хүртэл одоо тус хуулийн дээр Хөгжлийн банкд хэн шалгалт хийх нь тодорхойгүй байдг ус. Монгол банкыг бүр шалгалт хийж болохгүй ийм хязгаартай байсан. За ингээд энэ хуулиар Монгол банк мэрэгжлийн байгууллага энэ банкд шалгалт хийдэг юм эрхтэй болсон. За хоёрдугаард энэ номд шүү тусгаалн засгийн газар улсын хурлын одоо санхүүжүүлэх шийдвэр гаргадаггүй болсон энэ хуулиар.
дахиж хизээч гараагүй. За тууцн хараат бус гişүү тоо нэмэгдсэн 3-аас 4 болгосон. За нийт санхүүжилтийн 60% дээш экспортын санхүүжилт байх ёстой шүү. 60-аас доош хүү одоо үнэхээр хөгжлийн зээлүүдийг санхүүжүүлэх ёстой шүү гэдэг ийм хязгаарыг одоо оруулж өгсөн. За хууль тусгайлан төсөл хөтөлбөр тавигдах шаардлагуудыг нь нэмсэн гэсэн үг. За төслийн тэнцвэр санхүүжүүлэхгүй гэж тусгайлан заасан. Өөрөөр хэлбэл төсвийн шинжтэй улс хийх ёстой ийм ажлуудыг өмнөөс нь норж хөгжлийн банк санхүүжүүлэхгүй шүү. Одоо өнөөдөр Эрдэн бүрэнгийн усан цахилгаан станцын тэнцвэрийг 50 тэрбум төгрөгөөр хөгжлийн банкнаас санхүүжүүлэлт гаргацсан байт. Шууд засгийн газрын шийдвэр гаргаад гихмит зүйлийг хөгжлийн банкнаас санхүүжүүлэхгүй шүү гэдэг ийм хязгаарлалт төгжээнүүдийг энэ хуулинд хийж өгснөөрөө маш сайн ийм өөрчлөлт болсон гэж би бодож байна. За, үр дүн гарсан байна. Үр дүн гараад өнөөдрийн 1.8 их найдын 25% 16 оноос хойш 70-54 асуусан 75% нь тэр юм байгаа шүү. 75% нь энэ хуулинд өөрчлөлт орхоос өмнө энэ хуулийн цорхоогоор гарсан энэ ном дээр заасан заалтууд баггүй. Энэ хуулинд өөрчлөлт ороагүй байсан бол энэ ном хоёр дахин зузаан болох байсан. За ийм байна. За. За хариуцлага тооцсон асуудлууд байлгүй яах вэ? За одоо хуулийн байгууллагуудаар явж байгаа нэг хэсэг байна. За захиргааны хариуцлага хүлээгээд одоо ажилласаа халагдсан нэг хэсэг байна. За өнөөдөр ажиллаж байгаа энэ баг бол цэвэр өөр баригдуулах чиглэлээр ажиллаж байна. Хөл хүчний байгууллагуудтай хамтарч ажиллаж байна. Ингэтлээ энэ чанаргүй зөвлөлд муудсан байгаа юм. Хөл хүчний байгууллагууд дээр явж байгаа зүйл бол энэ өөрөө зөвлөлд олгосон процесс өөрөө хууль зөрчсөн. Тийм учраас тэр үйлдэлээр хуулийн байгууллагууд дээр явж байгаа гэсэн үг. За тэр хариуцлага хүлээдэг процесс бол хуулиараа явна. За энэ дээр одоо манай хуулийн байгууллагууд маш сайн ажиллаж байгаа. Хүч өгж байгаа. За ингээд бол одоо өнөөдрийн үр дүн гарч байгаа гэсэн үг. За дөрөвөн чанаргүй зөвлөлийн хуваамжийг би хэлчихлээ. За үр хариуцлага халд яг үнэхээр л одоо энэ банкны удирдлагууд очсноос хойш нэг ч төрний шин зээл гараагүй. Юун зээл өгөх мантай. Өмнөх энэ 1.8 их найд энэ чанаргүй зээлүүдтэй нөсөлтж байгаа юм. За та дөрөвнөө их усүргээд ярилаа. Одонжоо гүшүүнээр одоо наадхын чи одоо хэн ч харсан гэсэн одоо ямар ч 10 жил үхт харсан гэсэн ойлгомжтой тоонууд байгаа байхгүй юу? Хөгжлийн банк 4 бонд гаргасан. 2012 онд анх 20 сая долларын бонд гаргасан. За дараа нь Чингис бондыг Хөгжлийн банк руу шилжүүлсэн. За ингээд 13 онд Самура бонд 30 тэрбум йен гаргасан. 18 онд 500 сая долларын евро бонд гаргасан. 16 оноос хойш шинэ их усүр гаргах орон зай үлдээгүй энэ хөгжлийн банкнд. Орон зай үлдээгүй. Өмнөх өрүүдийн хэмжээнд л үйл ажиллагаа явуулах усүр аргагүй болж ирсэн. За тэр чанаргүй та хэвийн зээл гэж байна. Хэвийн зээл нь 9-өөс яагаад өндөр болчих вэ гэд. Аргагүй шүү дээ. Энэ өгсөн энэ 12-оос 16-нд өгсөн зээлүүд чинь зээлийн дундаж хугацаанд 5 жил байхгүй юу? 5 жилээс цааш болж иж чанартай юу чанаргүй үед нь харагдана, чансаа нарагдана. Судлаатай өгч үгүй, бэлтгэлтэй өгч үгүй үед нь 5 жилийн дараа нас харагдах байхгүй хугацаанд юм чинь. Тийм учраас тэнд чинь 9 үгүй харагдаад байгаа. 12 онд өгсөн, 13 онд өгсөн зээлүүд чинь одоо хугацаа нь 7, 8, 10 жил болоод төлөгдөөгүй байгаа байхгүй. Тэгээд одоо чанаргүй зээл нь одоо тэнгэрт гарчихад байгаа. Одоо та тийм үг хэрэглэх дуртай юм байна. Тэгээд тийм учраас чанаргүй зээлүүд нь ийм юм болцсон байгаа юм шүү. Одоо хэрвээ тэгдэг бол одоо сайхан л байна. Одоо та тэрэн дээр очих нь сайхан зөвлөгөө өгөөч энэ банк дээр энэ чанаргүй зээлийг яаж төлөвлөлтийн яавал их хурдан сайхан төлөгдтийн алтууйг гүшүү ер нь нэг манай өөрөөр бол алтан дээр очиод хэд доног сайхан суух суугаач та. Тухайн үед одоо гаргаж ирсэн шийдвэрүүдэд нэг тавьж сууж агаад нөгсөн зээлүүдийн чинь хин хин авсан юм байна. Төсөл хөтөлбөрүүдэд санхүүжүүлж үгүй юу нэг сайхан суугаараа та. Таныг өрж байна. За Одоо мандалд хариулах юм үлдсэн үү? За тэр хариуцлага дээр ямар ямар хүмүүс хариуцлага тооцож хэдэн хүн ажлаас халагдсан, хэдэн хүний шүүх рүү шилжүүлсэн энэ талаар мэдээлүүд өгч. За асуултанд хариулъя. За юуны за шинэ удирдлага банкны удирдлага дээр ирснээс хойш бол бас нэлээд томоохон өөрчлөлтүүд хийсэн. Бүтэц өөрчлөлт хийгээд за одоогийн байдлаар нэг 40 гаруй хүмүүсийг
ажилласаа чөлөөлөгдсөн байгаа. За үүн дээр бол бас янз янзын жишээнүүд байгаа. Жишээ нь өөрөө хөгжлийн банкнд ажиллаж агаад нэг компани зээлийг хариуцдаг байж агаад ажилласаа гараад нөгөө компанид очиод ажилладаг ч юм уу. Энэ бол одоо манай томоохон зээлүүд дээр гацсан үзэгдэл. За ер нь бол банкны хувьд хүний нөөцийн асуудал бол тун хүнд байсан. Их үйлсүүд босгох тал дээр бол тогтвортой мэрэгжлийн талдаа хүмүүс ажилдаг. Зээл талдаа бол ажилдаг хүмүүс нь 1.3 жилийн юу байсан. Тэгэхээр тийм байна. За тэр Чингис Бондын асуултанд хариулъя. 2012 оны 11 сарын 28-нд Чингис Бондыг засгийн газар гаргаж 1.5 тэрбум долларыг босгосон байдаг. За 2013 оны 4 сарын 30-нд Хөгжлийн банк тухайн үеийн эдийн засгийн хөгжлийн яам сангийн яам гурвалсан санхүүгийн зуучлалын гэрээ гэж байгуулсан. За түүгээр энэхүү Чингис Бондын хөрөнгө буюу 269.9 сая доллар нэмэх нь 2.8 төгрөгийг Хөгжлийн банкд зарцуулахар шилжүүлсэн байдаг. За 2000 тэгснээрээ Чингис Бондын их үсвэрээс Хөгжлийн банк бол ингээд нийтдээ 1.5 тэрбум долларын 354 сая долларыг нь бол шууд зээл олгож 197.9 сая долларыг нь дамжуулан зээл. За 1 тэрбум долларыг бол улсын төсвөөс иргэн төлөгдөх багц гэсэн байдлаар зарцуулсан байдаг. За 2016 оны 12 сарын 28-нд 81-р засгийн газрын тогтоолоор энэхүү Чингис Бондын санхүүгийн зуучлалын гэрээг дуусгавар болгож улсын төсвийн багцыг засгийн газар руу шилжүүлсэн ийм операц явсан. Тэгэхээр засаг болон Хөгжлийн банк хоорондын энэхүү санхүүгийн зуучлалын гэрээ дуусгавар болсноор Чингис Бондын үр төлбөр засаг төлөх үр төлбөр маань бол байхгүй болсон гэсэн үг. За л. Тэгээ одон төвийн гүшүүнийг өрхөнөө гэж. За тэгэхээр энэ одоо төрийн өмчийн аж ахуйн нэгжүүд авцсан зээлийг энэ одоо хэрхэн яаж төлүүлэх юм бэ? Голцол эргэл харахад бас энэ найдваргүй зээлүүд харагддаг юм. Та нар хувийнхныг болохоор ерөөс дорнол хамаг хөрөнгөний битүүмжлэл нэлээл хэцүүл багш шиг байлж туйхын. Тэгэхээр энэ төрийн өмчтэй аж ахуйн нэгжүүдэд яах гэж байгаа юм бэ? Минут бага учраас давчгаа арилж байгаа. За жоохон сайд болдын жоохон. За тэр 16 хүртэл өгсөн төрийн өмч үйлдвэрийн газрууд өгсөн зээлүүд маш хэцүү байгаа шүү. Маш хэцүү. 16 оноос хойш төрийн өмч үйлдвэрийн газрууд өгсөн зээл байхгүй. Харамсалтай нь байхгүй. За би танд нэг ганц хоёр жишээ хэлье. За сайхан бүлэг ерхөө сайдын үед тэр Канада төлөөдөө явжгаад одоо хэдэн нэг ийм сарвч аваад ирсэн байт. Хөгжлийн банкнаас санхүүжүүлээд. За тэрийг одоо тэгээд 10 хэдэн асуулт хариултыг айлхан цагт 20 төрөм төөр тэ. Асуулт хариултыг айлхан цагаар явж байгаа. Тий 20 төрөм төөр. Энэ одоо жишээ Батлан баалгын яамны балансан дээр байж байгаа жишээ. Тэр одоо энийг үнэндээ одоо яах вчир олохгүй байгаа. Та нар нэг ирээд нэг сайхан хэлээд өгөрөө. Ийм байгаа юм. За тэгээд эцэст нь хэлье. Энэ Хөгжлийн банкны энэ чанаргүй зээлийн асуудлууд энийг иргэн төлүүлэх, за энэ завхрууд энэ бүх юмыг манай засгийн газар гаргаж ир тавьсан. За тэр дундаа одоо эцсийн хөдөлгчийг төлөөлж байгааг юу сангийн сайд миний би энийг иглүүлсэн. За тэр хэмжээгээр нэлээд цохилт авч дээ. Хөөхөн дээр ирж байгаа тэр асуудал бол мянга дах асуудал шүү. Мянга дах асуудал. Теглээгээд энэ бүхнийг зогсоож чадахгүй. Бид нар явуулд гарна, явуулна. Тий, Хөгжлийн банк одоо 12 жил болж байгаа. Одоо бол ийм байна. Тэгэхээр одоо би энэ бүх ажил зогсохгүй гэдгийг би дахин хэлье. Баярлалаа. За, одоо 21 секунд л. За, тэгэхээр ер нь нэг ийм шүү. Одоо бүр 12 оны л арчилсан намын ямиг л ярьдгаа одоо нэг болчмоор байна. Ерөөсөө бүр залхач. Тэгэхээр одоо
Сүүлийн 6 жил та нар 65 удаа улс орныг өдөрт нь ядуурлаас гаргана энэ бүх асуудлыг шийднэ гэсэн бол шийдэлтэй. Тэгэл аль нөгөө алтуу